Цаг гээд тодорхойлжсэн цагаан хэм гэж үзэлтэй. Нэгдүгээр. А хоёрдугаар энэ цагаан хэмээс урш нь бол төрөл бүрийн төр шаацсан ногоо жинс жинсгэн байдаг. А энэ цагаан хэмээс хоош нь бол нөгөө ихэн айс шиг заавал мах махан бүтээгдэх үү. Өөрөөр хэлэх юм бол урд суурь эргэжтэй хүмүүс хэрэгтэй тийм зүйлүүд бол хүний мөч эзэнт жинсийн эзэнт хүний үед тийм бараа тоо хэрэгтэй юм. Хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол эдийн засгийн маркер эдийн засгийн хэлгээр эрдва нийт а олон улсын эрхцэн хэл. Энэ манай эрхцвч нарт олон улсын эрхцвч нарт хэрэгтэй шүү. Олон улсын эрхцэн хэл гэж. Өөрөөр хэлэх юм бол ямар үндсээр ингэж тогтоосон байх хэрэгтэй. Юусо цагаан хэмээс урших шин бол ор зүгийн хаан тэр. Шүү. Энэ нэгэн цаашаа судлах ёстой зүйл ээ. Багш нь бол мэдчихээд хана 40 улсын хэмжээнд зэрэгцүүлэн судлаад Монголынхоо шинжлэх ухааны багцаа хангасан гэдэг. Ихдээ 40 орны Монголтай зэрэгцүүлээд судлахдаа 40 эрдэмтэн төрнө гэсэн үг. Одоо энэ хотоос цаашаа Пингвин Панжад хүрчээ. Гурдхан Юнаан гэж одоо энд байна. Юнаанаар Панжад хүрчээ. Юнаан бол Монголын 20 мянган морь цэцгийг үлдсэн шүү дээ. А энэ Юнааныг бол багш энэ ном дотч байж байгаа. Үнхтэй зураг. Үнхтэй зураг. Багш энэ Юнаан Шангрилагийн нэг газар шиг үлдсэн шиг өрөндөө. Монгол хүн очиод ёсод байгаа байж байгаа салддаг үү. Жинхэн эзэн жинхэн Монголд нутгаас хэрэгтэйгээ ийм ус амьдрал гэж байгаа шүү. За сэтгэл хайчмаггүй гэдэг ядан сүлтэн хэрэг дорно гэж болчихдаг байсан. За хугацаа багшд нь бол байдаггүй. За тэгээд одоо гэрээ сэтсэн юм байна. За хит хүүхдээ хэлээд энэ дээр бас байж байгаа. Аа? За тийм байна. За тэгээд хайрт хотонтой зориулаад таж махтыг усгасан. За энэ таж мах л байна шүү дээ. Энэ таж мах шиг ийм гандык чулуу ордын манайхан байх сурахтай байгаа шүү. Тэр юу хөтэл Монголын нууц төвчөнд зориулж Монголын нууц төвчөө гэсэн энэ юу шиг гайдаг чулуун гар тийм юм энэ туулын юм бол сурагтай байгаа. Гарын хаан за. За их сайхан сууд юм. Хачирын явчих.